Миний нутгийг надад үлдээгээч эзэс минь. Миний хүсэл мөнгө биш байдлыг сайн ойлгооч. Өөрийнхөө төлөө зөвхөн бүү амьдраач. Мөнгө мөнгөний өмнө бүү сөлдөөч та нар минь. Би энэ газар шорооныхоо эзэн нь төвлөржүүлээсэн надад өвөг тэтэс эцэг минь өдийг хүртэл бусдад алдаа гүйцэтгэлтэн бүр чадан мөнгө мөнгөөр арилжихыг үзсэн би албагүй хүн. Би хувь заяагүй хүн. Амиа өгтөө эцэг минь биднийг огт хаяагүй юм. Харин бид өөрсдийн үр ачаа мартсан, мөнгө л байвал болоо гэж эд баялагийг зарцсан. Баялаг гэхэд юунд ч материалын зүйлийг хайна вэ? Чихэн баялаг наад газар дорсон байхгүй. Чиний цус, чиний ухаан, чиний газар шороо, түүнээс ургах ургамал чихэн баялаг гэдэг дором. Өлсийг мөнгөөр зарлагч мөнгийг хүн эдэлгүй, өвсийг мал, малыг хүн эдэлгээ мэддэггүй. Болсон юм гэж үү? Арай үгүй. Монгол гэдэг ертөнцөд ирээдүйд эдэлзэх вий. Хэл, хил, мал гурав тагаан хэн баян, хэн баян, Монгол баян. Хэл, хил, мал гурав тагаан хэн баян, хэн баян, Монгол баян. Миний нутгийг надад үлдээгээч эзэс минь. Миний хүсэл мөнгө биш байдлыг сайн ойлгооч. Өөрийнхөө төлөө зөвхөн бүү амьдраач. Мөнгө мөнгөний өмнө бүү сөлдөөч та нар минь. Хором цэкон наад газраа ухаг гэж 800-ны тэртээ Монгол нэрийг тунхаглаж баатрууд нь тулалдаж байсан гэвэл үгүй, үр татан өвөгдийнхөө заналт байсан юм гэж юу? Халхын гол өвөө минь Японуудтай байлдахдаа чиний төлөө үхье гэж эх орондоо хэлсэн. Харин би тэдний хариуд юу гэж айлдав даа? Чадсан дарга байхгүй гэж цухалдан үгэлсэн. Газрын тос алтнаас илүү үнэтэй болох үед шингэн бүхнийг ууж болох хүмүүс та нар болох вий. Хором цэкон тусламжаар тусал бус хайрын орноос ирэх вий. Чиний төлөө явсан Чингис эцгийг бүү март. Газар цасны төлөө Халхын голыг бүү март. Чиний төлөө явсан Чингис эцгийг бүү март. Газар цасны төлөө Халхын голыг бүү март.